Төсвийн бол эдийн засгийн байнгын орооны дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2026 оны 5 дугаар сарын 1-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдээлэл 2028-аас 2029 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн нэгд хэлэлцүүлгийг улсын их хурлын хаврын хэлэлцэж чуулганы 2026 оны 5 дугаар сарын 8-ны өдөр нэгдсэн уралдаанаар явуулж 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэхээр төсвийн бол эдийн засгийн байнгын ороод бусад байнгын ороонд тус шилжүүлсэн. Аюулгүй гадаад бодлогын байнгын ороо 2026 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 64-р зүйл заасны дагуу байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд төсвийн хүрээний мэдээллийн 2 дахь төслийн 2 дахь хэлэлцүүлгийг хэлэлцсэн болно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдээлэл 2028-аас 2029 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэх үед байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд төсвийн доктортой байдлын зөвлөл болон төсвийн ерөнхийллийн захирагч нараас асуулт асуугаагүй бөгөөд зарчмын зөрүүтэй санал гаргаагүй болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдээлэл 2028-аас 2029 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.